Бани бод наймдах Герман улсын Хансайгийн сангийн Монгол төлөөлөгчийн газраас ирхлэн Монгол улсын хууль зүйд тоот хэргийн яам Монголын үндэсний олон нийтийн радиотой хамтран явуулдаг хууль зүйн сорчлогын шин төвчөний нэвтрүүлгийг сонсогчдын хүсэлтээр подкаст хэлбэр төрүүлэн хав бүхэн хүлхэж байна. Энэхүү нэвтрүүлгээрээ бид Монгол улсын жижиг дунд үйлдвэржилгийг дэмжих тухай хуулийн талаар ярилцсох болно жижиг дунд үйлдвэрчилгээг дэмжих тухай хуулийг 2019 онд Улсын хурлаас шинэчлэн баталж мөрдүүлсэн билээ. Энэ хуулийн зорилго нь жижиг дунд үйлдвэрчилгээг төрөлжүүлэх хөнгөжүүлж, өрсөлдөх чадварыг сайжруулах, ажлын байрыг нэмэгдүүлэх, тэдгэрийн эдийн засгийн хувь оролцоог дэмжлүүлэх чиглэлээр чиглэсэн бөгөөд энэ хуулиар жижиг дунд үйлдвэржилгээнд үзүүлэх төрийн дэмжилгийн хамрах хүрээ, хэлбэр болон төрийн зохицуулалтын талаар хасуудлыг зөвцүүлдэг. жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хууль 2019 онд Улсын хурлаас шинчилэгдэн батлагдаад одоо хэрэгжиж байна. А энэ хууляар жижиг дунд үйлдвэр үйлчилгээ гэж юу хэлэх, жижиг дунд үйлдвэр үйлчилгээг төрөөс хэрхэн дэмжих, а хэрхэн бүртгэх, ямар төрлийн тусламж дэмжлэг, хөнгөлөлттэй зэйл олгох зэрэг асуудлыг зохицуулсан байдаг. А энэ хуулийн зорилго нь жижиг дунд үйлдвэр үйлчилгээг төрөлжүүлэн хөгжүүлж, өрсөлдөх чадварыг сайжруулах, ажлын байрыг нэмэгдүүлэх, аа тэдгээрийн эдийн засагт эзлэх хөв оролцоог дээшлүүлэхэд чиглэж байгаа юм л да. За би одоо энэ хуулийг та бүхэнд их дэлгэрэнгуй уншаад өгье. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуульд зааснаар жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгч гэж 200 хүртэлх ажилтнтай жилийн 2.5 тэрбум төгрөг хүртэл борлуулалтын орлоготой Үйлдвэрлэх худалдаа үйлчилгээний салбарт компани, хоршо, нөхрөлтийн хэлбрээр үйл ажиллагаагаа явуулдаг аж ахуйн нэгжийг ойлгоно. Аа Монгол улсын нутаг дэвсгэрт байнга байрлан үйл ажиллагаа эрхэлдэг, улсын бүртгэлд бүртгүүлсэн ашиг орлого, алох зорилго бүхий дотоодын жижиг дунд үйлдвэр үйлчилгээний эрхэлдэг аж ахуйн нэгжүүдийг жижиг дунд үйлдвэр үйлчилгээний эрхлэгчэд хамруулдаг юм. Аа өөвөнд харин бичил үйлдвэр үйлчилгээний эрхлэгч гэж 10 хүртэл ажилтнтай үйлдвэрлэл, худалдаа үйлчилгээний салбарт үйл ажиллагаа явуулдаг жилийн 300 сая төгрөг хүртэл борлуулалтын орлоготой аж ахуй нэгж хэлнэ. Жижиг үйлдвэр үйлчилгээний эрхлэгч гэж харин 10-аас 50 хүртэл ажилтнтай үйлдвэрлэл, худалдаа үйлчилгээний салбарт үйл ажиллагаа явуулдаг жилийн 300 саяас 1 тэрбум төгрөг хүртэл борлуулалтын орлоготой аж ахуй нэгж хэлнэ. А дунд Үйлдвэр үйлчилгээний эрхлэгч гис 50-аас 200 хүртэл ажилтнтай үйлдвэрлэл, худалдаа, үйлчилгээний салбарт үйл ажиллагаа явуулдаг. Жилийн 1 тэрбумаас 2.5 тэрбум хүртэл борлуулалтын орлоготой аж ахуйн нэгжиг тооцсноо гэж заасан байна. Аж ахуйн нэгжүүдөд жижиг дүнд үйлдвэр үйлчилгээний эрхлэгчээр бүртгүүлж нэгдсэн мэдээллийн санд орсноор за төрөөс үйлчлэх дэмжиг туслацанд хамрагдах боломжтой болдгийг За аж ахуй нэгжүүдэн жижиг дүнд үйлдвэрлэл үйлчлэгээ эргэлтгчээр бүртгүүлэх хүсэлтэ харьяалаг аймаг нийслэлийн сум дүүргийнх энэ одоо жижиг дүнд үйлдвэрлэл үйлчлэгийн асуудал хариуцсан албан тушаалтанд бичгээр болон цахимаар гаргана. Энэ хүсэлтэ улсын бүртгэлийн гэрчилгээний хууль бор ажилтныг нийгмийн даатгалд хамруулсан тухай нийгмийн даатгалын байгууллагын тодорхойлт эсвэл одоо эхлэлтийн баланс эсвэл өмнөхчлийн санхүүгийн тайланга хавсаргана. Хүсэлт гаргагч зохиох нөхцөлийг хангасан гэж үзвэл Хүсэлтийг одоо хүлээн авснаас хойш ажлын 5 өдрийн дотор энийг зөвхөн англи хэлний жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчээр бүртгэж тодорхойтолгоно гэж заасан бай دی۔ Жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчийн бүртгэл за тэренд орсон нэмэлт өөрчлөлтийн дараа холбогдох төрийн зөвлөлийн байгууллага албан ёсны цахим хуудасаар дамжуулан тухайг өөр одоо нийтэд мэдээлдэг. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээ цар хүрээ хөгжлийн үе шат бүс нутгийн хөгжлийг үзүүлэх нөлөө загадад зах зээлд нэвтрэх чадамж техник технологийн байдлыг харгалцсан үзэж төрөөсөө дараах дэмжлэгийг үзүүлнэ гэж заасан байдаг. А энэнт бол одоо 10 зүйлуу. За нэгдүгüрт нь жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгэний зах зээлийн эрэлт хэрэгцээ шаардлагыг үндэслэн жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгэний салбарын хүний нөөцийн чадавхийг нэмэгдүүлэх, сургах, давтан сургах тогтолцоог хөгжүүлэх. А хоёрдугарт нь хөнгөлттэй зээл олгох, шинээр бий болгосон ажлын байрны тоо, борлуулалтын орлогын хэмжээг харгалцсан зээлийн хөвгийн хэмжээг бууруулах эсвэл одоо зээлийн давхар батландалд гаргах зээлийн хөвөөс татас олгох тоног төхөөрөмжийн санхүүгийн төрөөсийн үйлчлэгэ төрөөсийн хөвгийн дэмжлэг үзүүлэгч замаар санхүүгийн дэмжлэг үзүүлнэ гэж байгаа. А 3 дугаартанд татварын хөнгөлөлт чөлөөллт үзүүлэх. А 4-т нь экпортыг нэмэгдүүлэх импортыг орлох хөрсөлдөх чадвартай бүтээгдэхтүний үйлдвэрлэлийг дэмжих. А харин 5 дугаартанд Бүтээгт хүн ажил үйлчлэгээний борлуулалтанд төрийн хөдөл таъвалтар дэмжлэг үзүүлэх. Харин 6-аад нь бизнесийн зөвлөх үйлчлэгээ үзүүлэх гэж байна. За 7-аад нь шин бүтээгт хүн хөгжүүлэх, бүтээмжийг нэмэгдүүлэх судалгааг дэмжих. 8-аад нь техник технологийн төвчлийг дамжуулах, мэдгэжүүлэх, шинжил ухаан, технологийн судалгааны үр дүнг үйлдвэрлэлд нэвтрүүлэхэд дэмжлэг үзүүлэх. 9-аад нь карэстрын хэлбрээр үйл ажиллагаа явуулдаг жижиг дунд үйлдвэр үйлчлэгчид тухайн орн нүтгдэх за түүхийдийн болон ажил очны нөөц шатвах бусд онцлогоос нь хамааран дэмжих за хамгийн суулд уу 10%-д гадаа дотооц зах зээлд нэвтрэхэд дэмжлэг үзүүлэх зэргээр заасан байдаг за надад нэг асуулт байна энэ жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сан Ямар зориултаа байдсан болоо. За жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих хөл ажиллагаанд шаардлагадах хөрөнгийг санхүүжүүлэх зорилго бүхий жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд улсын төсвөөс жил бүр хөрөнгө хуваарилдаг юм. За энэ нотлон жижиг дунд үйлдвэрийн зээлийг хууль усаар их хэмжээгээр авсан альбан тушаалтнуудын талаар их яригтаад байсан. Жийхэн хэрэгцээ шаардлагатай аж ахуйн нэгжүүдэд хүргэгүүл гэх юм. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас энэ зээлийг яаж авдгийг болов? Энэ талар хууль дүрэм гэж байнуу таминь? За, байлгүй яах вэ? За, таны асуултанд би хариулъя. Сангийн хөрөнгийг бүрдүүлэх, зарцуулах, гүйцэтгэлийг тайлагнах хянахтай өөр холбогдсон асуудлыг засгийн газрын тусгай сангийн тухай хуулиар зохицуулдаг. Сангаас сөнгөлтэй зээл олгох, төсөл сөнгөж хялбаршуулж журмыг засгийн газрын тогтоолоор 2020 онд шинчлэн батлаж хэрэгжүүлж байгаа. Ха тэгэхээр экспортыг нэмэгдүүлж импортыг орлох бүтээгдэхтүний үйлдвэрлэлийг одоо дэмжин өрсөлдөх чадварыг дээшлүүлэх, инновацыг дэмжих, шинээр бизнес ихлуулах болон ажлын байрыг бий болгох нэмэгдүүлэх зорилгоор жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгчдэд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас хөнгөлт зээлийг олгодөг юм. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл зээлийн хүүгийн татацыг яаж олгох вэ? Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээлийн хүүгийн татац олгох журмын дагуу Сангаас зээл зээлийн хөнгөний татаас олгохдоо за 1-р дугаартань Сангийн тухайн жилийн улсын төсвийн санхүүжилтийн 80% дошгүй хувийг 80% дошгүй хувийг тийм ээ үйлдвэрлэгийг дэмжих зорилтор олгох. За 2-р дугаартань зээлийн хөнгөний татаасын зөвлөлтөөр олгох хөрөнгийн нийт хэмжээ нь сангийн тухайн жилийн төсвийн санхүүжилтийн 20% -с хэтрэхгүй байх гзгаарлтыг баримттайлтыг. Зээлийн их хөсвөрээр хэрэгжүүлэх төслийн талаар санал дүгнэлт гаргах, сонгон шалгаруулалтад явуулах. За шийдвэр гаргахад альва этгээд хөндлөнгөөс нөлөөлхийг одоо хойлоор хоригддаг. А хэрвээ албан үүргэй гүйцэтгэлт нь хөндлөнгөөс нөлөөлсөн гэж үзэх юм бол тухайн албан тушаалтан нийтийн албанд нийтийн булан хоовын ашиг сондрохлыг одоо зогцуулах. Ашиг сондрохлын зөрчлөөс үүрсэн сэргийлэх тухай хуульд заасан дагуу эрэх бүхий байгууллага албан тушаалтанд мэддэгдэх үүрэгтэй гэж заасан байна. За жижиг дүнд үйлдвэрлэх хөгжүүлэг сангаас төсөлөс сонгон шалруулсан тухайн шийдвэрийг тухайн шийдвэр гарснаас хойш Ажлын 5 өдрийн дотор жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн албаны осны цахим хуудаснаар өдр тутмын хэвлэлэр олон нийтэд мэдээлнэ гэж заасан байна. Энэ жижиг дунд үйлдвэр үйлчлэг эрхлэгчэд хөнгөлөлттэй зээл олгохгүй тохиолдол гэж байдсан болоо. Энэ ямар тохиолдолд энэ зээл нь олгогдсон болоо? За та сайн сонсоорой хит хитэн зүйл байгаа шүү. Хөнгөлөлттэй зээлийг дараах тохиолдолд олохгүй ээ. Үүнд эхлээд сангаас авсан зээлийн үлдэгдэлтэй бол тараан зээлийн мэдээллийн санд муу зээлийн түүхтэй бол а бас сангаас авсан зээлийг зорилталтийн бусаар ашигласан нь тогтоогдсон бол гэж байгаа юм. За бас дээрэлсэн шүүхийн шийдвэрээр бусдад төлөх үртэй бол а төсөл хүлээж авах сүлийн үдрийн байдлаар нийгмийн даатгал татварын байгууллагад үртэй бол олохгүй гэж байгаам. За бас төслийн нийт хөрөнгө оруулалтын тооцоололд өөрийн хөрөнгө оруулалтанд 30% хүрээгүй тохиолдолд за бас байгаль орчин ба хүний эрүүл мэндэд хортоо технологи материал хэрэглэсэн, экологийн хохирол учруулсан нь эрэх бүхий байгууллаар тогтоогдсон бол зээл олохгүй. Абас, Монгол Улсын Ерөнхийлөгч, Улсын Хуралгийн гишүүн, Монгол Улсын Ерөнхий сайд, Засгийн газрын гишүүн, Үндсэн хуулийн цэцсийн гишүүн, Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч болон шүүгч, Улсын Ерөнхий прокурор бас Улсын Хуралд ажлаа шууд хариуцсан тайлгнэдэг болоод танилцуулдаг байгууллагын дарга Аймаг нийслэлийн засаг дарга, аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн дарга, яамны төрийн нарийн бичгийн дарга, аа засгийн газрын агентлагийн дарга, бас төрийн өмчөт компани захирлын албан тушаал эрхэлж байгаа хүн, эсвэл түүний гэр бүлийн гишүүд тухайн аж ахуйн нэгжид хувь эзэмшдэг бол бас зээл олгохгүй. Аа бас жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчээр бүртгүүлсэн боловч харилцан хамаарал бүхий этгээдүүдийн сүүлийн 1 жилийн нэгтгэн тооцсон борлуулалтын орлого нь 2.5 тэрбум төгрөг болон төвнөөс дэш бол бас хамаарна. А нэг төслийн сан болоод аймгийн жижиг дунд үйлдвэрийн асуудал хариуцсан байгууллагад давхардуулан ирүүлсэн. Мөн сан болон аймгийн жижиг дунд үйлдвэрийн асуудал хариуцсан байгууллагад нэгээс илүү төсөл ирүүлсэн болоос зээл олгохгүй. Энэ зээл олгох дээд доод хэмжээ гэж байдаг юм уу? Хитэн хэмжээний зээл авч болох юм бэ? За зээлийн жижиг дүнд үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих сангаас шууд болон арилжааны банкар дамжуулан олгдгоо гэдгийг бол одоо хүн бүхэн сайн мэдэн тийм ээ. Сангаас шууд болон арилжааны банкар дамжуулан олгох зээлийн доо төмжөө. Доо төмжөө шүү. 20 сая төгрөг. А харин дээд хэмжээ нь хуйлд заасны дагуу тухайн жижиг дүнд үйлдвэрлэл үйлчлэгийн сүлийн жилийн борлуулалтын орлогоос хамааруулан за 100 саяас 2.5 тэрбум хүртэл хязгаартаа байдаг. Сангаас шууд зээл авах боломжтойд зээлдэгч нь зээлийн эрсдлийн болон хөрөнгөний даатгалд жил бүр цаавал даатгуулах журмтай байдаг. Аа төлөвийн юм тодруулаач. Энэ зээл хамрагдах төсөлд ямар шаардлага тавьсан юм бол? За шаардлага байна. Төсөлнөө үйлдвэрлэл үйлчилгээ, худалдааны үйл ажиллагаа. За өдөрлөг зохион байгуулалт, хүний нөөцийн өдөрлөгийн тухай мэдээлэл, зах зээлийн судалгаа, эдийн засгийн тооцоо дүгнэлт хавсарт гисэн хэсгээс бүрдэн эхлэх, төлөвлөх, хэрэгжүүлэх, хяналт сайжруулалт дуусруулах хугацаа тодорхой заасан байх ёстой байдаг. За энэ хөнгөлөлттэй зэйл олох төслүүдийг хаана хэн сонгон шалгуултын болоо? За би таны асуултанд хариулъя. Төсөл сонгон шалгуулж шийдвэр гаргах үүрэг бүхий төсөл сонгон шалгуулах хороо, аймгийн дэд хороог томиллон ажилуулдаг. Хорооны бүрэлдэхүүнийг жижиг дунд үйлдвэрийн асуудал иргэлсэн сайд Аад их хорооны бүрэлдэхүүнийг аймгийн засаг дарга тус тус батална. Хороо, дэд хорооны дарга, гишүүд нарийн бичгийн даргаас бүрдсэн 8 хүний бүрэлдэхүүнтэй байдгийн. Аа, хороо, дэд хорооны бүрэлдэхүүнд дөрвөн төрлийн бас байгууллага, мэрэгжлийн байгууллагын төлөөлөл бас оруулдаг. Хороо нь сангийн ажлын албаны судалсан төслийг хуралдаанаар хэлэлцэх, сонгон шалгуулах, холбогдох хувьд дүрмж орн зааврын дагуу шийдвэр гарах эрхтэй байдаг юм аа. Энэ хөнгөлөлттэй зээлт хамрагдах төслийг Одоо хэрхэн зарлаж яаж хүлэн авд тем болоо. За тэгэхээр юм байгаа. Төсөл хүлэн авах төвийг одоо Хүнс хөдөө аж ахгийн сайд гаргадаг. За жижиг тунд өдөрлөг хөгжүүлэх сангийн ажлын албаны улсын хэмжээнд төсөл хүлэн авах царыг өдөр тутмын хэвл мэдээллийн хэрэгслээр олон нийтэд мэдээлэх үүрэгтэй байдаг. Аймаггийн Хүнс хөдөө аж ахгийн газар нь за энэ царыг тухайн орн өөртөд мэдээлэх үүргийг бас давхар хүлээнэ. Төсөл хүлэн авах цард Төсөл хүлээвч эхлэх дуусах хугацаа байршил заавал сахим хаяг зөв зээлийн нөхцөл холбоорих утасны дугаар зэрэг мэдээллийг тусгасан байдаг. Аймаггийн хүнс бод ачхийн газар нь тухайн орн нөтгдөг хэрэгжих 20 сая төгрөгнөөс 300 сая хүртэл хөрөнгө оруулах төссөн. Тухайн орн нөтгийн бичил үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн төслийг захимаар за эсвэл цаасан хэлбэрээр хүлээ авна. Жижиг дун үйлдвэрлэх хөгжүүлэх сангийн ажлын албан нь 20 сая төгрөгөөс 2.5 тэрбум төгрөх хүртэл сангуулжлт хүссэн бичил болоод жижиг дунд үйлдвэрлүүлэлтгийн эрхлэгчийн төслийг сахмар за эсвэл цаасан хэлбэрээр хүлээн авч одоо олон нийтийн хевл мэдээллийн хэрэгслээр зарлсан тухайн өдрөөс нь хойш 30 хоногийн дотор буюу сарын хугацаанд сахмар эсвэл одоо цаасан хэлбэрээр хүлээн авна. А бусад үйлдол одоо төсөл хүлээн авахгүй. Энэ төслийг яаж халгаруулж хэрхэн олгодгийг бол За төсөлө сонгож шалруулах зээл олгох хяналт тавих журмыг засгийн газрын тогтоолоор баталсан наривчлсэн журмын дагуу тодорхой шат дараалалтайгаар хийдэг. За шалгарсан төслийн зээл олгох шийдвэр гарсны дараа тухайн аж ахуйн нэгжтэй зээлийн гэрээ байгуулж зээлийг жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих сангаас шууд болон арилжааны банкар дамжуулан олгодог. Шалгарсан төсөл болон зээлийн талаар олон нийтэд ил тод сарлан мэдээлнэ гэж байдаг. 2019 онд Улсын хурлаас шинчлэн батлсан жижиг дунд үйлдвэрчилгээг дэмжих тухай хуулийн талаар ярилцлаа.